Өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн ээлжид хуралдаан үеэр Монгол Ардын намын бүлгээс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга амар сайхныг огцруулах санал өргөн барьсан. Ардчилсан намын бүлэг хурлын даргаыг огцруулах саналдаа дөрвөн үндсэн шалтгаан дурдж, завдардан зохион байгуулах ажлаа хийж чадахгүй байна гэж дүгнжээ. Тодорхойлбол нэгдүгүрт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдааны дэг тогтмол зөрчигддэг болсон. Хоёрдугаарт иргэдийн хурлын хэвийн үйл ажиллагаа алдагдж, эрс бүрдээгүй шалтгаанаар хуралдаанууд удаа дараа хойшилдог болсон. За гуравдугаарт иргэдийн хурлын дарга нь хуулийг хэрэгжүүлж ажиллах үндсэн үүргээ биелүүлэхгүй байгаа. Дөрөвдүгээрт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нь бүрэн эрхээ хэрэгжүүлж чадахгүй байгаа. Тухайлбал засаг захиргаа нутаг дэвсгэрийн 1-ж түүний удирдлагын тухай хуулийн 22-р зүйлийн 22-1-5-т хурлын дарга нь хурлын шийдвэрийн биелэлтийг хянан шалгах ажлыг зохион байгуулах бүрэн эрхтэй гэж заасан байдаг ч хурлын дарга энэ эрхээ хэрэгжүүлэхгүй байгаа учраас нийслэлийн захиргааны байгууллагууд иргэдийн хурлын шийдвэрийг үл тоодох болсон гэж ардчилсан намын бүлгээс үзэж байгаа юм. Өөрийн намаас сонгогдсон засаг даргаынхаа үйл ажиллагааг иргэдийн хурлаараа иргэдээрээ үндүүлээд үндүүлдэг хуулийнхаа дагуу үндүүлэхгүй хууль зөрчиж байна. Хоёрдугаарт нь иргэдийн хурл өөрийн гэсэн дэгтэй журамтай энэ дагуу үйл ажиллагаагаа явуулдаг. Бид нэр иргэддээ хууль мөрдөөч, хууль сахиач гэж ярьдаг үрэлдэг мөртлөө нийслэлийн хэмжээнд дэг журам батлагдах байгуулга өөрөө дэг журамаа мөрдөхө болчихсон. Энийг мөрдүүлэх үүрэгтэй хүн нийслэлийн иргэдийн хурлын дарга. Өнөөдөр нийслэлийн иргэдийн хурлын хуралд төлөөлөгчдийн нийт суудлын 76% бүрдүүлж байгаа. 45 суудлын 34 суудал байгаа. Гисэн хэдий боловч ерөөсөө иргэдийн хурлынхаа эрсдлийг бүрдүүлж чадахгүй. Өдөр тутмын үйл ажиллагааг явуулж чадахгүй. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Монгол Ардын нам 34, Ардчилсан нам 11 суудалтай. За тиймээс ч Ардчилсан намын бүлгийн огцруулах санал дэмжигдэхгүй хоосон улс төр гэж зарим төлөөлөгчд харж байгаа бол за Монгол Ардын намын бүлэг дотор хагаралтай байгаа үед дэмжигдэх магадaltaй гэж харах төлөөлөгчд бас байлаа. За харин Монгол Ардын намын бүлгийн даргаас тодруулахад хурлын даргаыг огцруулах хууль байхгүй гэж тайлбарлаж байна. Хуулийн заалт байхгүй шүү дээ, огцруулах тухай заалт байхгүй. Тэр нь бол зүгээр одоо улс төрчсөн асуудал. Хэрвээ ардчилсан намын бүлэг үнэхээр тийм асуудал ярих байсан бол сая завсралга болуусах байсан. Энэ удаа бол зүгээр одоо телевизийн өмнө, хэвлэл мэдээллийн өмнө энэ асуудал сөхөж одоо ямар нэгэн байдлаар хаврын улс төрөө эхлүүлж байгаа л үзэгдэл гэж ойлгож байна. За түүнчлэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нь иргэдийн хурлын өдөр тутмын үйл ажиллагааг зохион байгуулж чадахгүй байгаа улмаас нийслэлийн захиргааны байгууллагууд иргэдийн хурлын үйл ажиллагааг үл хөндлөж дэмждэггүй болсон учраас зайлшгүй хурлын даргаыг огцруулж цааш явах нь зөвөө гэж ардчилсан намын бүлэг үзэж байгаа бол Монгол Ардын намын бүлгээс үүнийг хаврын улс төр гэж байгаа нь хэлж байгаа юм а.